За тухайн аж ахуйн нөхцөл дотоод салбар нэгжтэй болон салбар төсвөрөөр тухайн бараа бүтээгдэхүүнээ борлуулдаг байвал салбарын орлого зардлыг салган харах боломжтой. За ингэхийн тулд та журнал дээр 100% борлуулалтын орлого болон 100% зардлууд оруулж өгнө. За жишээлбэл юу гэсэн үг вэхээр одоо энэ цэм чухал орлого гэсэн энэ орлого маань 30 сая төгрөгийн маань тухайн орлого болохдоо 3 дэлгүүрээр худалдаалдаг гэж үзье. Энэ 30 сая төгрөг тухайн 3 дэлгүүрт дэлгүүрт орсон 2 сарын 20-ны борлуулалтын орлого юм а гэж үзвэл за хамгийн ард журналыг хойш нь явуулахаар ард нь YZA гэсэн баг нь байгаа. Энэ багнууд дээр тухайн орлогыг задлан хуваар оруулж өгнө гэж байгаа. За ингээд бол жишээлбэл 30 сая төгрөгийн борлуулалтын орлого маань дэлгүүр 1 2 3 гэсэн худалдааны цэгүүд байна гэж үзээ. Дотоод салбартаа дэлгүүр 1 2 3. За үүний оронд мөнгө тухайн байгууллага нь дэлгүүр эрхэлдэг байж болно. За ресторан байж болно. Цэцэд буудал эрхэлдэг байж болно. Гэх мэтчлэнээр та үүн дээрээ салгаж өгөх нэ гэсэн үг. За тэгвэл дэлгүүр 1 гэдгээс 30 сая төгрөгийн борлуулалтын орлого маань дэлгүүр 1-ээс за дэлгүүр 1 гэдэг нь бол дэлгүүр 1 маань 40% нь оруулж ирсэн байх нь. За дараагийнх маань дэлгүүр 2 маань 30% нь оруулж ирсэн гэж үзье. За дэлгүүр 3 маань 30% борлуулалтын орлого оруулж ирсэн гэж оруулж өгснөөр энд байгаа алдаа засагдсан байх нь. Сайн хараарай. За ард байгаа алдаа маань шалан YS а гэсэн багны алдаа өгсөн. Тэгвэл хувьчлан оруулж өгснөөр зөв гэсэн сонголт арт харагдаж байна. За энэ маань зөвхөн орлого зардал дээр энэ хүү алдаа үүсэх буюу орлого зардлыг ард салгаж өгөхийг анхаараарай. За ингээд салгаж өгснөхийн дараагаар тайл харах сонголтоос санхүүгийн тайлангийн маягт идэх хэсгээс орлогын тайланд дуудлуулан харнаа. Орлогын тайлан дотор ороход за орлогын тайлангийн задрага гэдэг хэсгээр салбарын тайлан харах тайлан төвьер гэсэн хэсэг байгаа. Энэ хэсгийг сонгож өгснөөрөө тухайн одоо тайлан бүрээр задлан харагдсан жишээлбэл дэлгүүр 1 болон 2 3-т орсон нийт орлогууд, дэлгүүр 1 2 3-аас гарсан нийт зардлууд. За тэгээд аль дэлгүүр маань илүү ашигтай ажилласан бах вэ гэдгийг та эндээс бас дэлгэрүүлэн харах боломжтой.